Өнөөдөр бид хуучны цөөнгийн хүсвэрээс мэдээлэл авдаг цагаар тоцорч интернет байхад л хүмүүс сэтгүүлчийн үргийг амархан гүйцэтгэх болсон билээ. Мэдээллийг түргэн шуурхай, олон их сурвалж, олон өнцгөр хүлэн авах боломж бүртгэхийн зэрэгцээ худал мэдээ, хид туйлшрал, талцал зэрэг цөөнгөө асуудлууд мөн бий болсон. Сонирхсон сэдвээ гүйцэтгэхэд та эцэс төгсгөлгүй мэдээлэлтэй нүүр тулах болно. Гэвч эдгээрийн аль нь үнэн, аль нь баттай вэ? Скет медиагийн зүгээс сонсогч тань зориулж дэлхийн дахинд өрнөж буй олон салбарын үйл явдалд баримттай, нотлоготой, шинжлэх ухаанчаар хандан нягтлан хүргэж байна. Скетэн нягтлав. За, сайн байцгаана уу? Нягтлал подкастын хөтлөгч Билгүнээ хөтлөгч өргөлийн амт байна. Өнөөдөр бид хоёр COVID-19 өвчний тархал удаашширч, буурч, дэлхийн даяар энэ өвчний төгсгөл ирэх энэ хонгилын үзүүрийн гэрлийг олж харж байгаа үед хүн төрлөختөн байна гэж үзэж байна. Тэгээд яг энэ хонгилын үзүүрийн гэрэл асгуулсан шалтгаан бол яалтчгүй дархлаажуулалтаа шууд хамаарльтай. Тэгээд ориглоо ер нь вакцин гэж юу юм бэ? Ямар өөрчлөлтүүдийг энэхүү COVID-19-ийн вакцинууд авчрах төлөвтэй байгаа бол 2020 2021 онд яг бидний амьдралд хамгийн урт хамгийн хар жил бол байна л да. Бид нэг жирийн амьдралаа амьдарч чадахгүй маш олон сал бэрхшээлтэй тулгарлаа. Олон ч хүний бизнес дампуурлаа, олон ч хүн амнасаа алдлаа. COVID-19-ийн цар тахал ерөөдөө дэлхийд цор ганц бол биш. Өмнө бидний төвхөн маш олон тийм цар тахлууд бол байсан. Тэм дуртах юм бол хар өхүүл нэртэй 1347-оос 1351 онд болж исэн энэ цар тахал маань нийтдээ 200 сая орчим хүнийг бол амнасыг нь бол хорооч байсан. Дараа нь 1918 онд Испаний ханиад цар тахал 50 гаруй сая хүнийг бол аван одж исэн байгаа юм. Тэгэхээр бид нэр болохоор энэ эдгэрийн халдварт өвчтнөөс сэргийлж одоо өөрсдөө аврахын тулд юм хэдэ бол вакцины хийдэг гэсэн үг. Тэгэхээр хүн төрлөختөн бол халдвар төвчнөөс сэргийлэхин тулд вакциныг бол ашиглт юм байна, бүтээсэн юм байна гэж ойлгож байна. Тэгэхээр маш энгийнээр хэлэх юм бол вакцины нь хүний дархлааны системд гадны бит болох вирусын халдварыг өвчин одоо тусгаас өмнө системтэйгээр таниулж өгснөөр дараа нь яг вирус бит орсон тохиолдолд хүний дархлаа тухайн битийг таних устгах нөхцөлийг бол бүрдүүлдэг. Дөрвөн төрлийн вакцин бол хийдер одоо байгаад байгаа. Хамгийн түгээмэл ашигладаг нь болохоор хоёр төрлийн вакцин мэддэг. Энэ нь сулруулсан эсвэл хөвүүлсэн вирус юм уу бактерийг таны бит халдварлуулах замаар бол тарьдаг. Гэтэл энэ нь болохоор таны өвчлүүлэхгүй зөвхөн бодит өвчнөнтэй хэрхэн тэмцэхийг таны бит бол юм зааж өгдөг юм бол арга зэрэг байгаад байгаа. Жишээлх юм бол улаан бурхан, томоогийн эсрэг вакцины бол ингэж өвчлөлдөг байдаг. Дараагийнх нь болохоор арай цөөн ашиглагддаг нь вирусын оронд хортой бодисыг итгэхгүй төлөвийг ашиглан хамгаалт бол бий болгодог. Тэгээ миний бидний мэдхээр бол татрангийн эсрэг бол вакцины юм бол энд хамрагддаг. Харин дараагийн төрөл нь болохоор вирусыг бүтэн биш байхын бахын хэсгийг ашиглаад хүний бие тарьдаг. Энэ болохоор гепатит Б вирусыг бол бид нэр ашигладаг. COVID-19-ийн эсрэг вакцины болохоор агай өөлд олон төрлөөр бол COVID-19-ийн вакциныг бол хийж байгаа. mRNA вакцин гэдэг төрөлд нь Pfizer, Moderna гэдэг хоёр төрлийн вакцины бол багтж байгаа. Тэгэхээр эдгээр нь болохоор SARS-CoV-2 гэдэг одоо вирус нь штэ COVID гэдэг 19 гэдэг өвчнийг үүсгэж байгаа. Энэ өвчний титэм уургийг ашиглаад COVID коронавирусын мэдээллийг таны бит бол ерхийдөө бол тарьж өгөөд таны бит дараа нь түүний гадны бит байна гэдгийг таниад тэгээд жинхэнэ COVID-19-ийн одоо вирус таны бит ороход дархлааны систем нь өөрөө тэр вирустэй тэмцдэгэй гэсэн үг. Тэгэхээр судалгаар харснаар 95% үр дүнтэй бол энэ төрлийн вакцины бол ажилладаг юм л та. Дараагийн нэг төрөл нь болохоор вирусын вектортой вакцинууд бол ордог. Энэ нь болохоор AstraZeneca, Johnson & Johnson гэдэг хоёр брендийн вакцины бол орж байгаа. Тэр энэ яадаг вэ гэхээр нөгөө одоо mRNA гэсэн арай өөр вирусын аюулгүй генетикийн кодыг ашиглаад хүний бид вирусыг бол таниулдаг. Тэгэд энэ нь болохоор яг арай 95-аас бага хувьтай бол үр дүнтэй бол байдаг тий. Нийт юм уу хоёр дахь дозоо хийсэн үү гэдгээс хамаараад 70-аас нэг 85% үр дүнтэй бол байгаад хашиг байгаад байгаа. Энэ нөгөө mRNA гэсэн вакцинаас арай давуу талтай хүүтэн илүү төсвөртэй бол байгаад байгаа. Энэ нь болохоор нөгөө уургийнх нь өөхөн бүрхүүлээсээ бол хамаардаг юм л та. Ерөнхийдөө бол бид нэр 2020 онд бас нэг гахалтай ямиг хийж чадсан хүн төрөлхтний төхөнд юу вэ гэхээр маш хурдан хугацаанд вакциныг гаргаж авлаа тий. Дунджаар ерөнхийдөө бол 5-10 жилийн вакцины бүтээгээд зарцуулдаг.
дэлхийн түүхэнд хамгийн хурдандаа вакцин одоо бүтээжснээр 4 жилийн дотор гахаа авдрын вакциныг бол гаргаж авч ирсэн байна л да. Тэгэхээр яг ковидын вакциныг болохоор бид нар ч бараг жилээс бага хугацаанд л гаргаад авчлаа шүү дээ. Аа гэхдээ вакцин бол бүтээх үйл явц нь айгүй төвөгтэй, айгүй олон чат амжилтгаас бол бүрддэг. Энд нь юу гэхээр судалгааны хэсэг хамгийн ихнийх нь одоо вакцина судлал нь энэ одоо яг ямар вирус юм бэ, энэ дээр ямар уургийг ашиглах юм, энийг яаж бүтээх юм гэдгийг судлал. Аа хоёр дахь нь болохоор лабораторийн судалгаа шинжилгээ. Аа тэгээд дөрөв шатны вакцины тест бол орж ирдэг. Аа вакцина судлаад за энийг ашиглая гэдээ үзэх юм бол тэрийг тестэлж үзнэ мэдээж. Аа нэгдүгээр хэсэгт нь 20-оос 100 хүнийг бол хамруулдаг. Аа тэгээд энэ дээр нь вакцины ажиллаж байгаа юм бол за дараагийн шатны буюу хоёр дахь шатны тест хийдэг. Энэ дээр нь болохоор хэдэн 100 хүн орж болдог. 100-аас одоо нэг тэгээ 600 700 хүн ч юм уу. Ороод бас болж байгаа юм бол 3 дугаар шат руу орол. Энэ нь болохоор хэдэн мянган хүнийг бол тухайн вакцины ажиллаж гинүү гэдгийг тестэлнэ. Тэг хэрвээ ямар нэгэн сөрөг үр дагавар ч юм уу байхгүй байх юм бол тухайн одоо эрүүл мэндийн байгууллага газраас бол үнийг бол вакциныг за ажиллаж гинэ гэж баталдаг. Монголоор болохоор мэрэгжлийн хяналтын газар гэж байдаг тийм. Бид нарт нь үнэхээр вакцин гараад гахалтай шинжилгээ ухааны юм дэвшил гарсан ч гэсэн нөгөө талд нь вакцин гэдэг юм итгэдэггүй тийм. Вакциныг буруу гэж үздэг, вакцин хийлэхгүй гэж хүрээдэг тийм бол хүмүүс нэг хэсэг хүмүүс бол байдаг л та. Вакцины ачаар бид нэр маш олон хүний амийг бол хинтэй хүн бол аварсан. Жишээлх юм бол жилд 2-3 сая хүний вакцины ачаар амь насыг нь авартаа гэдэг тийм судалгаа байдаг. Батид А, Б, Хавдар, Улаанбурхан, Салхин цэцэг мэт олон өвчнөөс бол бид нар санаа зовох шаардлагагүй болсон байдаг. Аа үүнтэй зэрэгцээ вакцинд итгэх, итгэл түүний үүсэх, эсэргүүцэх хүмүүсийн тоо бас мэдээж олсорсон. Тэгж нэг social media гэдэг амьний нэг нэг сөрөг тал нь бол хагада танил та тий худал мэдээ айгүй олон амархан тархдаг тэнд нь ямар ч тийм цензуургүй иймэрхүү мэдээлэл аваад байгаа учраас хүмүүс айгүй хитгэж байна гэж бодож олж байна тий. А энэ нь нэг яагаад энэ одоо хамгийн том вакцин итгэх итгэлгүй болох тийм юм анх үүсэн бэ гэхээр вакцин аутизм гэдэг өвчнийг одоо имийг үүсгэдэг гэдэг нэг тийм судалгааг 1998 онд эрүүл мэндийн Lancet гэдэг маш том юм зэтгэл харин 2004 онд болохоор энэ худлаа гэдэг нь бол батлагдаад а гисэн ч гэсэн одоо хүртэл одоо вакцин итгэдэггүй вакцин бол аутизм буюу бусад олон төрлийн өвчнийг үүсгэдэг юм эсвэл вакцин бол засгийн газрууд энтэнд явж байгаа чинь мэдэх зорилготой гэдэг ч юм уу иймэрхүү юм бол айгүй олон хүмүүс төрсэн байгаад байгаа юм л та. Бас нэг бодлыг харамсалтай. Тэгэхээр эднээс бид нэр өөртөө яа сэргийлж чадах вэ гэхээр зөв үнэн зөв мэдээллийг олж аваад вакцины яг ажилтгүй үгүй юу гэдгийг сайн судлах хэрэгтэй байгаа юм аа. Тэгээд COVID-19-ийн ч гэсэн холбоотой маш олон хүмүүс дэлхийд аяар вакцин хийлэхгүй гэдэг тийм үзэл бодол баримталтай бол байгаа юм билээ. Тэгвэл вакцины талаар нэлээх ярьла. Юу нөнгөрсөн жил юу болов апро одоо солиотой юм шиг жил байлаа шүү дээ. Тэр тал дээр бэлгүүний сонсогчдод хэлж өгөөч. За оргилт хоёр яг энэ подкастыг бичээд сууж байхад бол 3 сарын 9-ний өдөр бол. За тэгээд 3 сарын 9-ний өдөр буюу өнөөдрөөс 1 жилийн өмнө нь бол хугацаанд буюу 2020 оны 3-р сарын 11-ний өдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дарга Дэлхийн дахинд одоо хурдтайгаар дархаж буй COVID-19 өвчний дархлалыг пандеми буюу цар дахал гэж одоо л дэлхийн зарлсан байдаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага халдвар хүнд ноцтой төвшөнд хүрээд байгаад мөн хангалттай арга хэмжээг зарим улс орнууд авч чадахгүй байгаад ихээхэн санаа зовнож байна. Ийм учраас бид COVID-19-ийн дэгдэлтийг цар дахал гэж тодорхойлж болохоор боллоо гэж үзэж байна. Ингэж зарлаад дэлхийн нийтийн улс орнуудыг яаралтай арга хэмжээнуудыг авч эхлэх хэрэгтэй байна гэж уриалсан. За энэ үйл явдлаас болохоор яг нэг сарын өмнө буюу 2020 оны 2-р сарын 11-ний өдөр вирусын одоо яг энэ хувилбарыг COVID-19 хэмээн нэрлсэн байдаг. 2020 онд бид нэг ингэ бодох юм бол COVID-19 бол нилээн одоо бидний бот цогсөн санагдж байгаа боловч COVID-19-ийн тархалт бол хятад улсын Ухаан хотод бол 2019 оны 12-р сард бол илэрсэн байсан. 2019 оны хамгийн сүүлийн өдөр 31-ний өдөр хятад улс Дэлхийн эрүүл мэндийн байгууллагт албан ёсоор Ууханд болж бүхэл явдлын талаар мэдээлж 27 тохиолдол болоод илрээд байна гэдгийг бол мэдгдсэн. За
титэн вирус гэдэг энэ вирус бол яг үнэндээ шин зүйл бол ерөөсөө биш. Яг титэн вирус гэдэг ерөнхийн энэ вирусыг нь бол дэлхийн эрүүл мэндийн одоо хамт олон тийм ээ судлаад бол аль хэдийн хагас цаг өнгөрсөн байдаг. Гэхдээ энэ яг энэ төрөл нь одоо шин төрөл байгаа. Өмнө нь бол бүртгэгдээгүй. 3 сарын 6-ны өдөр буюу 2020 оны тийм ээ дэлхий дээр хамгийн анхны 100 мянгадах тохиолдол бол бүртгэгдчихсэн. Тэгээ яг энэ үед л хоороо Америк нэгдсэн улс тэргүүтээ одоо хөгжсөн орнуудын их сургуулиуд буюу одоо эрдэм шинжилгээний институтуд юу гэж мэдэгдчихсэн бэ гэхээр одоогийн байдлаар илрээд байгаа тоон жинхэнэ тооноос 10 дахин том тоо байж болохыг бол тухайн үед л анхааруулж ирсэн. Одоо тэгвэл өнөөдөр буюу 3 сарын 9-ний өдөр 2021 оны байдлаар дэлхийд даяар 117 сая 751 мянган тохиолдол илрээд байна. 2020 оны 3 сараас хойлоод Европын улсруудад бол хөл хоригуудыг бол тавьж эхэлж ирсэн. Одоо Итали, Испан зэрэг улсууд бол яг хамгийн их тохиолдлууд автагдж ер нь дэлхийд даяар цочирдл үүсгэж бол эхэлж ирсэн те. Тэгээд 4-р сарын 10-ны өдөр болохоор дэлхийд дээр нийт 100 мянган хүн одоо нас орсон. Мөн тохиолдол нь 1.6 сая хүрсэн. Тэгээд улмаар 9-р сарын 9-нд 2020 оны 1 сая хүн одоо нас барч одоо 5 сар гаруй хугацааны дараа буюу өнөөдөр нас орсон хүний тоо 2 сая 600 мянга бол даваад байна. За энэ хугацаанд өнгөрсөн 1 жилийн хугацаанд бол төрөн оргил маань нэлээ ярьлаа. Вакцины хөгжүүлэлтийг бол маш эрчимтэй хийсэн. Англ, Канад, Америк нэгдсэн улс зэрэг одоо улс орнууд те 2020 оны сүүл үе гэхэд өөрсдийнхөө хамгийн анхны одоо вакцинуудыг бол одоо хүлэн зөвшөөрч зөвшөөрлүүдийг бол олгож эхэлсэн байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл 1 жилийн дотор буюу одоо цоо шин титэм вирусын халдвар гараад дэлхийд даяар тархаж цар тахал болсон 1 жилийн хугацаанд бол амжиж бол одоо вакциныг бүтээсэн байгаа. За энэ амжилт нь хүрэхэд бол дэлхийн эрүүл мэндийн community хоорондоо маш сайн хамтарч ажиллаж судалгаа гэл туршилтын одоо мэдээллүүдээ бол хоорондоо маш идэвхтэй хуваалцсны үр дүнд бол одоо хүрсэн гэж ерөнхийдөө үзэж байгаа юм байлээ. Вакцин бүтээхэд бол цаг хугацаанаас гадна мөнгө хөрөнгө бол маш их шаардлагатай байдаг. Яруус одоо энгийн одоо нэг вирусын эсрэг одоо вакцин бүтээхэд л дунджаар 40 орчим сая доллар бол зарцуулагддаг. Тэгээд дэлхийд даяар одоо ингээд нийтдээ хийгдэж байгаа вакцинуудын тоог ингээд харах юм бол 200 гаруй одоо вакцинуудыг бол одоо бүтээх гэж л оролдож байгаа юм байна. Энэ дээрс бол маш цөөхөн нь бол одоо шалгараад одоо 2-3 шатанд руугаа ороод дуусгаад эхнээсээ ахуулаад дэлхийд даяар бол одоо хүлэн зөвшөөрөгдөд тарагдаж эхэлж байгаа бол байгаа. Pfizer, Moderna зэрэг одоо вакцинууд нь төрөний оргилын хэлсэн mRNA буюу RNA вакцинуудын төрөлд бол багтж байгаа. Тэгээ энэ нь болохоор хүний бие дээр одоо хүнд хэрэглэгдэж байгаа хамгийн анх одоо RNA төрлийн вакцинууд юм байна лээ. Энэ нь юу хэлж байна гэхээр хүн төрөлхтөн бас нэг талаас харах юм бол өнгөрсөн хугацаанд яг энэ вирусыг одоо дэлхийд даяар цар тахал болж тархаас өмнө ерөнхийдөө одоо энэ RNA төрлийн вакцин бүтээх хөгжүүлэлтийг бол нэлээд удаан хийцэн байсан учраас азан таарад гэж хэлэх юм уу те. Одоо энэ вирусын эсрэг вакциныг бол богино хугацаанд бүтээх боломжтой болсон байна. COVID-19 бол хувьсж байгаа те. Гэхдээ дэлхийн эрүүл мэндийн одоо байгууллагууд хамт олон хэлж байгаагаар энэ вирус хувьсж байгаа ч гэсэн те вакцин итэхгүй болох хэмжээнд бол одоо хувьсахгүй байгаа гэж ерөөхдөө хэлж байгаа. Тэгэхээр бол өөрөөр хэлбэл бидний одоо гаргаж аваад байгаа вакцинууд одоогийн байдлаар бүгдөө одоо энэ өөр өөр төрөл одоо вариант буюу хувилбарууд гарч ирж байгаа ч гэсэн тэдний хэсэг итэхтэй байсаар байгаа гэж. Тэгэхээр бэлгүүний вакцин гараад ингээд хонглын үзүрт гэрэл харагдаж байгаа юм шиг агаа олон хүмүүс санагдаж байна л да. Гэхдээ яг чиний зүрхний хэлсэн шиг одоо вирус хувьсаад байна. Эсвэл ер нь бол юу нэг дахиад үргэлжлэх юм шүү, удаан болох юм шүү гэсэн тийм оо айдас хүмүүсийн зүрхэнд бол байгаад байна л да. Одоо бид нэрийг гаргаж авах чадсан вакцинууд цаатахлыг нь хэрхэн дуусгаж чадах вэ тий? Дэлхийн эрүүл мэндийн хамт олон юу гэж үзэж байгаа вэ гэхээр яг одоогийн байгаа мэдээллээс харахад бол COVID-19 гэдэг энэ вирустэй, энэ өвчнөнтэй бол бид нэр цаашдаа юу нэг зэрэгцэн амьдарсаар байх болно гэж үзэж байгаа юм байлээ. Энэ подкаст хэлэхэд оргил дурдчихсан Span ханиад гэдэг тэр болохоор нөгөө томоогийн ханиад байсан. Тухайн одоо томоо яг 100 жилийн өмнө гарч явахдаа бол нийт одоо 50 сая гаруй хүн амьд хүний одоо амь насыг авч явж ирсэн те. Гэтэл өнөөдрийг хүртэл буюу 100 жилийн дараа буюу 100-ны дараа 1 жилд ч гэсэн 650 мянган гаруй хүний амь насыг бол авч явсаар байна. Одоо яг энэ томоо өвчин нь сүргийн дархлаа гэдэг бол ойлголт байдаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хэлж байгаагаар бол энэ сүргийн дархлаа гэдэг зүйл нь ерөөсөө хүн амын тодорхой хэсэг нь
дархлаажуулагдах буюу вакцинжуулагдсан тохиолдолд одоо сүргийн дархлаа бий болдог. Өөрөөр хэлбэл цаанаасаа тэр хүмүүс нь өвдөөд тэр өвчнөр өвдөөд одоо байгалаараа буюу одоо байгалийн ёс жамаараа дархлаажуулагдаад тэр сүргийн дархлаа бий болно гэдэг бол боломжгүй. Зөвхөн вакцинаар бол одоо бий болох боломжтой. Энэ сүргийн дархлаа бий болсон үед юу болох вэ гэхээр одоо энэ цар дахал COVID-19 цар дахал нутагшиж эндеми гэдэг зүйл болж хувирдаг юм байна. Өөрөөр хэлбэл цар дахлыг вакцин намдааж дархлалтыг сааруулаач гэсэн COVID-19 бол устж үгүй болохгүй бидэнтэй хамт зэрэгцэн оршсоор байх болно. COVID-19-ийн вакцин жил бүр хийлгэх хэрэгтэй болж магадгүй. Гэхдээ вакцин хийлгүүлсэн хүмүүст өвчнэн дахин хүрэх тохиолдол бол угаасаа байдаг юм байна. Гэхдээ энэ нь ихэнхдээ хөнгөн шинж тэмдгээр илэрдэг. Яг үнэндээ тухайн хүний дархлааг бол тэр өвчнэн дахиж одоо тэр биед ороод илүү сайжруулах ч гэдэг юм уу, тиймэрхүү шинж тэмдгүүд бол байдаг. Гэхдээ мэдээж хэрэг хүн дээр өвчлөх тохиолдол бол байсаар байдаг. Өөрөөр хэлбэл бид нар одоо нэг вакцина хийлгүүлчихэд жил болгон энэ вакцина гар утсаа апдейт хийж байгаатай адилхан, тий? Гар утсаа шинжилж байгаатай адилхан магадгүй тэр вакцина илүү жил болгон шинжилж хийглэх бол шаардлага үүсч магадгүй гэж үзэж байгаа юм байлээ. Хийлгэхгүй байсан тохиолдолд ч гэсэндээ таны тэр вакцин ерөнхийдөө бол итгэвчтэй хивээрээ бол одоо байсаар байх л юм байлээ л дээ. Одоо хүн төрөлхтний бүтээж чадсан одоо вакцин тий амжилт байж чадуу ямар одоо амжилт хэрвээ байж чадсан бол одоогийн байдлаар ямар одоо бэрхшээлтэй төвнөр тулгарч байгаа вэ? Чи хэлсэн шүү дээ, ер нь 95% хамгаалалт дунджаар үзүүлж байгаа гэдээ вакцинууд. Тэгээд энийг болохоор дэлхийн эрүүл мэндийн хамт олон бол сайн үзүүлэлт буюу амжилт гэж үзэж байгаа юм байлээ. Тэгээд дэлхийд одоо хоногт дунджаар 7 сая 650 гаруй мянган хүн дархлаажуулалт хамрагдчихж байгаа юм байна. Тэгээд одоогийн энэ хурдаар яваад ах юм бол одоо хоёр тунд вакцин буюу одоо хоёр удаа ингэж вакцин тариулаад байх юм бол дэлхийн хүн амын 75% дархлаажуулалт дуусхын тулд бол одоо 4 жилийн хугацаа бол шаардлагатай гэдэг энэ тооцоо гарч байгаа. Одоо дахиад хонглын үзүүр тасж байгаа тэр гэрлийг магадгүй дахиад жоохон тодруулсан нэг үзэгдэл болсон нь хамгийн сүүлд Johnson & Johnson гэдэг компани хөгжүүлсэн нэг тунд вакцин бол альбан ёсоор хүлэн зөвшөөрөгдсөн байгаа. Тэгэхээр бол зэрэг энэ одоо нэг тунд вакцин нь магадгүй энэ 4 жил гэж үзэж байгаа тоог илүү хурдлуулах боломжтой болов гэж ерхийдөө л харж байгаа юм байлээ. Тэгэхээр одоогийн байдлаар бол дэлхийд даяар гараад байгаа вакцинууд бол 2 тунд болон 1 тунд гэдэг ийм хоёр төрөлд бол хамрагдаж байна. Монголчуудын хувьд энэ тоо ер нь бол 4 жил байна уу, хэдэн жил байна ороглоо? Ер нь Монголд одоо энэ вакцин тарах, дархлаажуулах энэ үйл явц ер нь ямар үр дүнтэй байна? Монгол улсад ямар ямар даваа саадууд үүснэ гэж бодож байна. Яг нь Монгол улсын маш нэг том даваа тал нь юу байна гэхээр манай улс дөнгөж 3 сая гаруй хүн амтай байгаа тийм. Одоо харьцуулах юм бол Америкийн нэгдсэн улс 300 гаруй сая хүнтэй амтай шүү тийм. Энэ бас маш их баг. Тэр бараг нэг хэдтэй нэг жижигхэн хоттой дунд хэмжээний хотчил хэмжээний тийм хүн амтай учраас ерөнхийдөө бол бусад орны ботхон бол вакцинжуулалт хамаагүй хурдтай хурдтай хамаагүй амархан явах тийм боломжтой гэж бол үзэж байгаа. Хамгийн бас нэг юм нь юу гэхээр одоо нийт хүн амын маань 30 гаруй хувь насан туршид хүүхдүүд байдаг. Тэгэхээр вакциныг бол одоогийн байдлаар хүүхдүүд хийхгүй байгаа. Тэгэхээр яг 2 сая гаруй хүнийг л одоо вакцинжуулнаа л гэсэн үг шүү дээ. Яг Монголтой адилхан нэг юм нөхөр одоо Израиль улс байна те. Израиль улс маань нэг 9 сая гаруй хүн амтай. Тэгэхээр одоогийн байдлаар нэг 5-аас 6 сая орчим хүн аа вакцинжуулсан байгаа юм билээ л дээ. Бэрхшээл нь юу байгаа вэ гэхээр мэдээж вакцины үн манай улсад одоо хангалттай хэмжээний вакцин олж чадах нь гэдэг нь л тийм бэрхшээл болоод байгаа. Монгол улсад яг 2 сарын 23-ны өдөр бол хамгийн ихний яг одоо вакцинжуулалт бол эхэлсэн байгаа тийм. Тэгээ ихний тунг бол Монгол улсын ерөнхий сайд тариулсан байгаа. Энэ тариулж одоо хүмүүст энэ вакциныг өөрөө хийлгүүлж хүмүүст харуулж байгаа шалтгааныг нь бол олон нийтийн дунд одоо вакцинд итгэх итгэл төрүүлэх зорилготой байсан гэж бол хэлж болох бах тий. Төрийн нөгөө вакцинд итгэдэггүй хүмүүсийн одоо бол итгэх хийлгэж болно гэдэг тийм итгэлийг төрүүлж гэсэн үг шүү дээ. Яг вакцинжуулалт эхлээд нэг 5 хоноход өдөрт дунджаар нэг 1300 орчим хүнийг бол вакцинжуулах буюу дархлаажуулж байсан байлээ. Одоо вакцины ихний тунг хүртсэн 5 хүн дотмын нэг нь халуурах, толгоо өвдөх, тариулсан газар хөндөрлөх, үе мөч өвдөх, ядрах, бие арзах, дотор муу харах зэрэг шинж тэмдгүүдийн нэг өсөл хэд хэдэн шинж тэмдгүүдийг бол тухайн вакциныг аваад байгаа монголчууд маань мэдгдсэн байгаа юм байна. Тэгэхээр энэ тоог бол нэмэх ёстой гэж бодож байна. Өдөрт 1300 гэдэг тоо бол бага тоо байгаа тийм. Тэгэхээр энэ
тоог хурдлуулахад ямар асуудал үүсэж байна вэ гэвэл. Яг одоо Монголд орж байгаа вакцинд болохоор тутамжийн арга замаар бол орж исэн байна тий. Тэгэхээр яг бид нар өөрсдөө яг мөнгөдлөд Америкийн нэг зулсч юм уу бүр нөө компаниас нь захиад одоо авч бол хараахан чадахгүй байгаа одоо амал та. Гэхдээ эхний байдлаар бол манайх нь бол одоо эрүүл мэндийн одоо салбарын хүмүүсийн вакцинжуулсан болохоор бас тийж удаачсан байж магадгүй гэж би бол хувьтай бодож байна. Тэгэхээр ингээд хэрвээ яар тэгдэ ингээд вакцинжуулаа эхлэх юм бол энэ тоо маань хурцах болов уу гэж бодож байна. Үнний хувьд ингээд сонирхолтой байж магадгүй гэж одоо сонсогчдоо хэлэхэд Pfizer одоо вакцины хийх нэг тун $39 болж байна. Moderna бол 50-аас $37-ын үнэтэй бол байна. AstraZeneca нэг тун $6-$8, Johnson & Johnson бараа $10. Тэгээ Оросын Албаны улсын үйлдвэрлэсэн Sputnik V 5 гэдэг вакцины бол $10 бол болж байна. Тэгэхээр эндээс миний хувьд юуг бас олж харж байна гэхээр төр болон хувийн одоо салбар хоёрын хамтран ажиллах чухал шаардлага бол үүсэж байгаа шиг байна. Одоо жишээ нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Joe Biden ерөнхийлөгчийн судалт суугаад нэг худалгүй нэг мэдээллийг олон нийтэд ил болгосон нь Америк нэгдсэн улсын засгийн газар нь тухайн улсын одоо фарма компаниудтай хамтарч тийм ээ CVS, Walgreens зэрэг фарма компаниудтай хамтарч вакциныг тараах одоо үйл ажиллагааг бол ер нь бол хийхээр болсон. А тэгээ яагаад энэ одоо шийдвэрт хүрсэн бэ гэхээр Америкуудын дийлэнх нь имийн сангаас одоо 5 майлын радиус дотор амьдардаг учраас гэдэг үндэслэлээр юм бэлээ. Тэгэхээр зэрэг өөрөө хэлбэл Америк нэгдсэн улсын одоо нэг энгийн иргэн машина бариад юм уу нийтийн тээврийг хэрэглээд ойрхон имийн санд руугаа очиж зөвхөн вакциныг хийлгүүлэх боломжийг бол одоо бий болгохыг бол Америкууд бол зорж байгаа. А энэ дээр бас монголчууд ямар үйл ажиллагаа авч байгаа юм болоо гэд ингээ харангууд Монголын засгийн газар сүүлд Monus Trade, Mongol Impex Concern зэрэг одоо компаниудтай уулзаж тухайн компаниуд тус тусдаа AstraZeneca, Sputnik 5 зэрэг одоо вакцинуудыг одоо оруулж ирэх хүсэлтүүдийг бол эрүүл мэндийн яамд бол өгсөн гэдгээ бол хэлж ийн лээ. Засгийн газрын зүгээс бол одоо энийг дэмжих талаар явуулахад хамтран ажиллахад одоо бэлэн байгаа гэдгээ бол илэрхийлсэн юм байна лээ. Тэгэхээр ховь хүний хувьд ороглоо бид нэр яг ямар одоо алхмуудыг авч тийм ээ эдгээр энэ вакцины хийлгүүлэх шийдвэрийг гаргах тийм ээ энэ шийдвэр ер нь нэг байх ёстой шийдвэр үү эсвэл та бодохгүйгээр гараад вакцина хийлгүүлэх ёстой болов уу? Маш зөв асуулттэй. Энэ бол хүмүүсийн толгойд бол нэлээд бодогдож байгаа алиг нь хэлэх үү алиг нь баталгаатай юм бол аль нь усаа юм бол гэсэн бодол хүн болонд орж байгаа болов гэж би бодож байна. Гэр энэ бол асуудалтай хандахын тулд маш хувьтай сайн судалгаа шинжилгээний сайн хийсний дараа аль вакцины хэлэх вэ гэдгийг нэгтээ шийдэх хэрэгтэй. Тэрнээс биш нэг хин нэгэн хүний хэлсэн үгнээ тулгуурлаад аль нь шийдвэр гаргахыг бол би тийм зөв гэж бол бодохгүй байна. Жишээлх юм бол одоо хэдтийн Sinovac вакцины бол хэд болохоор бол хэлэхгүй гэсэн бол үг байгаж байж болохгүй те. Харин тесэргээрээ одоо энэ вакцины хийх юм бол одоо начиг ийм ачаалттай хүнд ингэж сөрөг нөлөөтэй байна лээ шүү. Энэ начиг бий тарахгүй байна гэдэг тийм үндсэн дээр л одоо аливаа нэг юм вакцины хийхгүй байна уу гэхээс биш. Одоо зүгээр нэг тийм хоосон одоо үг ярианаас бол вакцины хийхгүй гэдгийг бол шийдэж болохгүй гэж би болох хөвдөө бодож байгаа. Тэгээд юу хийх дэлсийн газрын одоо те одоо баталгаатай их сурулж бас мэдээлэл авах хэрэгтэй. Ийм байдлаар бол вакцинд авах хандх хэрэгтэй. Гэхдээ нэг юм болохоор бид нарт зарим хүмүүст сонголт байхгүй байж магадгүй гэдэг нь бас бодож үзэх хэрэгтэй. Одоо хичнээн Pfizer вакцины хийлгэмээр байсан гэсэн ч гэсэн Монголд орж ирээгүй бах юм бол одоо байгаа нэгэн AstraZeneca юм уу одоо Sputnik юм уу аль нэг нь хийх шаардлагатай л гэсэн үгтэй тийм. Тэгэхээр чиний хувьд одоо хамгийн сүүлд хэлэхэд монголчуудын хувьд хідэн сар тийм яг хизээ вакцинжуулалт дууснаа гэж өнөрдж бодож байна. Монгол улсын засгийн газар солигдоод нэг худалгүй яг энэ дээр төлөвлөгөөнүүдээ бол гаргаж эхэлсэн байлээ. Миний хувьд ингээд хүндлэнгийн ажиглагчийн хувьд өөрийн засгийн газрын ингээд үйл ажиллагааг харж авахт бол нилээн бас одоо амбиц өндөртэй байгаа юм болов уу гэж харагдаж байгаа. Энэ бол ерөөсөө хэрвээ амлалтандаа хүрч чадах юм бол сайн зүйл байгаа те. Тэгэхээр бол энийг би бол муу зүйл гэж бодохгүй. Засгийн газрын хэлж байгаагаар бол 3 сараас ахуулаад 5 дугаар сар гэхэд 2 сарын дотор багтааж Улаанбаатар хотыг бол бүрэн вакцинжуулж дуусна гэж байгаа юм билэ. Үүнтэй зэрэгцээд Монгол улсыг бол одоо хилээ нээн гэж бол амлалт өгөөд байгаа. 7 дугаар сар буюу 5 дугаар сараас 7 дугаар сар гэхэд бол одоо орон нутгийг бол вакцинжуулж дуусгах гэдэг энэ амлалтыг өгсөн юм билэ. 3 сарын 15-наас
багш нийтийн тээврийн жолооч худалдаа үйлчлэгийн салбарын нэг бол одоо вакцинд хамруулж эхэлнэ гэж үзэж байгаа юм билээ. За засгийн газар бас одоо сүүлд хийсэн мэдээлэлтэй засгийн газрын одоо жинхэнэ хүч чадал нь нийтдээ өдөрт 200,000 хүнийг бол одоо вакцинд жолж чадна гэж бол амлалт өгж байгаа юм билээ. А тэгэхээр ингээд харах юм бол Монгол Улсын засгийн газар одоо 3 сая хүнээ 500,000-аар нь хуваагаад 1 сард 500,000 хүн вакцинд жуулна гэдэг одоо зорилгыг ер нь бол тавьж байгаа гэж ерөнхийдөө бол баг ойлгож болохоор, өөрөөр хэлбэл 500,000-аар нь 4 ширхэг хуваагаад 4 сарын дотор бол одоо улам Монгол улсыг бол вакцинд жуулж буюу дархлааж жуулж дуусна гэдэг бол одоо энэ амлалтыг бол өгөөд байгаа юм билээ. Энэ амлалтыг яг өгж байгаа хугацаанда ч гэсэндээ засгийн газар бол бид нэр бол одоо мөнгөтэй те бид нарт одоо өөрсдийнхөө нөөц бололцоо бүх юм байгаа гэдэг зөрөгтэй одоо мэдээллүүдийг бол үгжилээ. А тийм учраас бид нар бол энэ мэдээлэлтэй маш ойрхон байж засгийн газар болон холбогдох одоо хүмүүсээс нь одоо энэ үйл явцын үр дүн амжилт тийм ээ эднийг бол байнга одоо шалгаж нягтлж асууж байх хэвээр болов гэж сүлд нь бол бодож байгаа. А сонсогчтойгоо хуваалцахыг хүслээ. А тэгэхээр сонсогчтой хэлэхэд одоо нягтл бас дахин нягтл гэдэг үгээр энэхүү дугаараал өндөрлөе гэж бодож байна. Дэлхийн даяараа COVID-19-ыг утгагүй даваад бид нэр хуучин амьдралдаа эргээд орох болтгой гэдэг итгэлээр энэ дугаараа бас өндөрлөе гэж бодож байна. Баярлалаа бэлгүүнээ. За баярлалаа. За нягтл подкастынхаа энэ дугаарын сүүлд яг цаг үеийн мэдээллийг та бүхэндээ хүргэх зорилгоор Монгол улс төдийгүй дэлхийн олон хүн ам дунд тодорхой хэмжээний айдас төрүүлээд байгаа AstraZeneca вакцины тухай товчхон мэдээллийг та бүхэн хүргэе гэж бодож байна. Энэхүү подкастыг бол Оргил бит 2 2021 оны 3 сарын 9-ний өдөр бичсэн. За яг энэхүү подкастыг янцлаад та бүхэндээ хүргэхэд бэлэн болгож байгаа өдөр маань 3 сарын 15-ны өдөр. Энэ өдөр болохоор томоохон үйл явдал тохиоллоо. Тэрний юу вэ гэхээр Европын холбооны Герман, Франц, Итали болон Испан зэрэг улс орнууд нь AstraZeneca-гийн COVID-19 өвчний вакциныг энэ даваа гарагаас эхлэн төр зур ард иргэдэд тарихгүй байх шийдвэрийг гаргаад байгаа. За энэ шийдвэрийг юун дээр үндэслэж гаргасан бэ гэхээр Европын холбоонд энэхүү вакциныг тарьсантай холбоотойгоор үүний дараагаас хэд хэдэн тохиолдолд буюу 37 тохиолдолд цус нүжрэх тийм ээ ийм асуудлууд бол ажиглагдсан гэж үзэж байгаа. Гэсэн хэдий ч Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон Европын холбооны им тарианы агентлаг зэрэг нь энэхүү цус нүжирч байгаа шалтгаан нь AstraZeneca вакцинаас шууд холбоотой гэсэн ямар ч тийм баримт нотлох байхгүй гэж үзэж байгаа. Тийм учраас Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол вакцины жуулдыг бол зогсоохгүй байхыг бол шаардж байгаа. AstraZeneca вакцины нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын COVAX хөтөлбөрийн одоо хамгийн чухал баг нь болсон вакцинуудын нэг бол яхааргүй мөн байгаа. Тийм учраас бол энэ вакциныг хэдийд Европын холбоогоор Европын холбооны 4 улс өнөөдрийн байдлаар 2021 оны 3 сарын 15-ны өдрийн байдлаар зогсоогод байгаа ч гэсэндэ дэлхийд даяар үргэлжлүүлэн бол тарагдж хэрэглэгдсээр байгаа. Хэдий Европын холбоо энэ шийдвэрийг гаргасныхаа дараа AstraZeneca-г төр зөв хугацаар ингэ зогсоож байгаа нь ямар нэгэн эрсдлээс сэргийлэх зорилгоор гэж бол хэлж байгаа. Өөрөөр хэлбэл шууд утгаараа Европын холбоо AstraZeneca вирус нь цус хурах нүжрэх энэ асуудлыг бол бий болгож байна гэдэг мэдээллийг бол ерөөсөө хийгээгүй байгаа. Зөвхөн сэргийлэх хамгаалах зорилгоор энэхүү алхмыг авж байгаа гэж мэдэгдэл байгаа юм байна. Та Сэхэтэн медиагийн Ягтлал подкастыг хүлээн авч сонслоо. Энэ дугаарыг мэдээг хөтлөгч Бэлгүүн Оргилнаар нягтлж, саунд инженер дээр буяа ажиллав.